За сайн байцгаана уу хүн төлөвчтэй. За бид нар бүгдээрээ нөгөө PCR-а хийцсэн хүмүүс учраас та бүхэн манай зочид маск авч болно. За өнөөдөр бид маш чухал асуудлыг ярилцахаар хилэлцэхээр дефакто хилэлцүүлэг нэвтрүүлгийг хийж байна. За өнөөдөр бид боловсролын хуулиуд, боловсролын салбарт байгаа хийж байгаа өөрчлөлтүүдийн тухай. Гэхдээ их сургуулийнхэн, дээд сургуулийн дээд боловсрол дээр төвлөрч ярилцахаар ирээд байна. За миний өнөөдөр зүүн гар талд энэ ярилцахад орохоор улсын хурлын гишүүн, эдийн засгийн ухааны доктор Ундрам, за Сүхбаатар гуй, дээд боловсролын хөгжлийн академийн удирдах зөвлөлийн гишүүн, боловсролын ухааны доктор, за Мөнхцэцэг гишүүн, улс төрийн ухааны доктор, дид профессор, хурлын гишүүн, за Батгүй багш, Мөнхцэцэг шинжлэх ухаан хамт ажиллагаа хариуцсан дид захирал, ой судлалын ухааны доктор, за ийм хүмүүстэй бид дээд боловсролын одоо яригдж байгаа хуулийн төслийн тухай, ер нь энэ дээд боловсролын тухай ярилцахаар цуглараад байна. За тэгэхээр юуны өмнө за Ундрам гишүүнээс эхэлмээр байна. Өнөөдрийн энэ ерөнхийдөө энэ боловсролын тухай хуулиудыг маш товчхоноор хэлээд, тэгээд түүний дотор дээд боловсролынхаа хууль дээр одоо яг юу өөрчлөгдөж байгаа юм бэ? Энэ тухай ярьж өгөөч. За Хаврын чуулганы төгсгөл үед засгийн газраас боловсролын багц хуулийг улсын хурлд өргөн барьсан байгаа. Тэгээд анх удаа зөвхөн нэг байнгын хороогоос биш, бас олон байнгын хорооны хурлын гишүүдийг оролцуулсан. Одоо түүхэндээ хамгийн том ажлын хэсэг гэж хэлж бол 23 их хурлын гишүүний бүрэлдэхүүнтэй ажлын хэсгийг энэ хуулийг их хурлын хурлаар хилцүүлэхэд бэлтгэл харгуулахаар байгуулсан байгаа. Тэгээд энэ боловсролын багц хуульд бол боловсролын ерөнхий хууль, баг дунд боловсролын хууль, дээд боловсролын тухай хууль, зам судалгааны их сургуулийн тухай хууль гэсэн юм одоо дөрвөн үндсэн хууль байгаад байгаа. За баярлалаа. Сүхбаатар багшаас юм асуумаар байна. Танах дээд боловсролын хөгжлийн академи. Тэгээ одоо ер нь ямар хүлээлт байна? Та энэ хуулийн төсөлтөд танилцсан байх. Гэр нь юунд онцгой анхаарах шаардлагатай байна гэж та өөрөө олон жил энэ салбарт ажилласан хүн, багш, профессор, мөн гадаадад энэ чиглэлээр профессор, PhD хамгаалсан. Яг энэ утгаараа та яг ямар хуу өөрчлөлт хийх ёстой вэ? Тэр нь хийгдэж гин үгүй юу гэдэг талаас ярьж өгөөч. За тэгэхээр ер нь дээд боловсролын тухай хууль, боловсролын бусад хуулиудад одоо манай их хурлаар байсгийгээд өөрчлөлт оруулдаг. Гэхдээ энэ өөрчлөлт орж байгаа зүйл маань энэ боловсрал дах өөрчлөлт шинжилтийг дэмжсэн тийм хэрэгцээ зохицуултуудыг бий болгож ивэл их сайн байгаа. Зүгээр одоо нэг өөрчлөлт оруулахын тулд өөрчлөлт оруулах биш. За Монголын боловсрал дээр ялангуяа одоо дээд боловсрал дээр өнөөдөр хамгийн толгомж байгаа асуудал бол чанарын асуудал байна гэж ингэж харж байгаа. За чанартай боловсралыг яаж бий болох ёстой вэ гэхээр хамгийн ихний одоо нөхцөл бол ихтэй сургуулиуд маань хараат бус байдлаар бий тааж ажиллах ёстой. Ер нь сургуульт судалгааны одоо альва энэ ажлынхаа чанарыг сайжруулах энэ механизмнууд энэ ихтэй сургуульд өөрт нь байгаа юм аа. Хагацгүй энийг одоо бий даасан байдлаар ингээд явах энэ нөхцөлийг нь бүрдүүлж өгөх юм бол энэ маань цаашдаа ингээд явах боломжтой. Өнөөдөр бол төрийн өмчийн сургуулиуд маань төрөөс, боловсролын сайдаас, улс төрчдөөс хамааралтай төрийн бус юмчийн хувийн сургуулиуд маань үндсэндээ үүсгэн байгуулагч эрдэс хамааралтай байгаад байгаа. Ингээд хамааралтай байж байгаа нөхцөлд нөгөө эрдэмтний эрхчлэл гэдэг юм маань хангахдаггүй. Ингээд тэнд ажиллаж байгаа эрдэмтэн багш нар, оюутан судлаачид бол өөрсдийнхөө одоо хүсэл сонирхлын дагуу судалгаа хийх, үннийг таньж мэдэх энэ нөхцөл боломжууд нь бүрдэж өгөхгүй байгаад байгаа. Хамааралтай учраас тэр одоо тэр хамаа юунд тааруулж одоо судалгаа хийх ч юм уу, сургалт хийх ч юм уу, ийм одоо үндсэн асуудлыг бол энэ хуулиар шийдвэл одоо их зүйтэй байгаа маа гэж ингэж би одоо нэгдүгээрт энийг хүлээж байгаа юм. Хоёрдугаарт өнөөдөр Монголын дээд боловсролын энэ одоо 88 ихтэй сургууль, коллеж байна. Энийн чинь одоо нийт нэг орлого нь бол нэг 400 тэрбум төгрөг байгаа юм.
За тэгээд энэ орлого бол хаанаас бүрдж ирэх вэ? Сургалтын төлбөрөөс бүрдээд байгаа. А яг уу зүгээр боловсролын зээлийн сан, маань сан гэд одоо төрийн өмчийн зарим сургалтын баг хэмжээний санх үзэлт энэ төр гэд тэр бол нэг 30-40 тэрбум. 10% нь одоо хөрөх нь бусад нь бол оюутны төлбөр дээр тогтж байна. А гэтэл дээд боловсролч нь өөрөө нийгмийн хөгжлийн аюулгүй чухал хүчин зүйл байдаг. Улс орны хөгжлийн одоо хүний хүчин зүйлийг хөгжүүлнэ гэдэг чинь дээд боловсролтой холбоотой. Хэдийгээр дээд боловсрол одоо эзэмшиж байгаа хүн өөрөө одоо боловсрол эзэмшнээр ажил амьдралаа шийддэг хэдий боловч дээд боловсрол гэдэг бол нийгэмд аюулгүй эерэг ач холбогдолтой ийм салбар байгаа юм аа. Тийм учраас энийг бол одоо дээд боловсролыг төрөөс анхаарч дэмжиж туслах ийм үүрэгтэй байгаа юм. Улс орнууд одоо дэлхийд дээд боловсролын санхүүжилтэнд бол дандаа ингээд зардлыг хуваалцах маягаар орж байгаа. Оюутнч төлбөрөө төлнө, төрөөс ч анхаарна, судалгаа шинжилгээний санхүүжилт орж ирнэ. Ингээдж энэ маань явдаг ийм нэг одоо зүйл байгаад байгаа юм. Тэгээ манайх бол одоо баримт бичгэн дээрээ дээд боловсролыг үнэхээр одоо бусад улс орны адилаар нийгмийн хэрэглээний бүтээгдэхүүн энэ одоо улс орны хөгжлийн чухал хүчин зүйл гэж ингэж хүлэн зөвшөөрч байгаа хэдий боловч яг бодит одоо практик дээр нь санхүүжилтийг нь олгож чадахгүй тийм ээ. За тэгээд энэ бусад одоо байдлаар ийм тодорхой зэмдэг үзүүлж чадахгүй байгаа. Хэрвээ Монгол улсын төр энэ одоо иргэддээ дээд боловсрол эзэмшигчтэн туслая, дэмжиа гэдэг бол ядаж одоо тэнд нь стипенд олгох юм уу ийм зүйлэд байх хэрэгтэй л да. Тэгээд ийм л одоо хоёр үндсэн асуудлыг энэ дээр би хараасаа гэж байгаа. За гурав дахь нэг асуудал бол энэ ер нь одоо манай Монгол улсад бол энэ боловсролын салбар, эрүүл мэндийн салбарт бол ашигын төлөө байгууллагууд маш их ажиллаж байгаа юм аа. Ашигын төлөө ийм салбар одоо байж тэндээс бол чанартай боловсрол, чанартай одоо эмнэлгийн үйлчилгээ хүлээхэд одоо бэрхшээ. Бидний дагал дуурайж байгаа энэ өндөр хөгжилтэй орнууд, Америк, Солонгос, Япон, одоо хоёр хөрш Шатад, Орос гэдэг юм уу. Энд одоо хувийн сургуулиуд байгаа. Гэхдээ энэ нь бол ашигын төлөө биш. Тэ мэ? Ашигын төлөө бус нийгэмд үйлчилдэг ийм одоо сургуулиуд байдаг юм аа. Өнөөдөр бол Монголын одоо энэ хувийн хэвшлийн ихтэй сургуулиуд ихэнх нь бол компани хэлбэрээр ажиллаж байгаа юм аа. Цаана нь бол одоо үсгэн байгуулагчид эзэд байгаа. Нэг сая таны ярьсан гурван асуудлыг нэг дараад хоригтой бүр тус болгонд нь ярина. Тийм. За чухал гурван асуудал би бичсэн гээд гаргаад ирдээ. За би нэгэнт ингээд тойроо явж байгаа чинь мөнгөцөг гишүүнээс та ялангуяа тэр судалгааны тухай тийм research энэ хууль дээр нь илүү ажиллаж байгаа. Энэ энд хуультайгаа холбоотой юу онцгой юм бэ гэдгийг ярьж өгөөч. Яагаад юм тусад нь ярьж байгаа. За тэр энэ одоо босролын тухай хуулийн одоо нэг багц гол хууль нь судалгааны их сургуулийн байгаа. За энэ нь одоо манай Монголын ихтэй сургуулиудын хувьд бас их томоохон шинжил болно. За ер нь л ихтэй сургууль бол одоо сургаан хүмүүжүүлэх буюу одоо оюутнд сургалтын үйлс явуулах. За мөн одоо судалгаа шинжилгээ хийж төрийн бодлого улс орны хөгжлийн одоо бодлого тодорхойлолт оролцох хэрэгтэй юм. Тэгэхээр сүүлийн одоо 30 гаруй жилийн одоо дээд боловсролын одоо хөгжил, за дээд боловсролын байгууллагад ашигын бас ашигын одоо хувийн одоо ихтэй сургуулиудын оширсан явлаас ингээ харахад бол үндсэндээ одоо судалгаа шинжилгээний том институт гэдэг уу нь бол маш төвхөн сургууль хангаж байгаа. Улсын одоо таатай эдгэн сургуулиуд дээр бол харьцангуй одоо өндөр түвшин судалгаа шинжилгээ хийж байна. За харин нэг бусад одоо ашигын төлөө зорилготой гэх юм одоо бусад одоо төрийн өмчит бус сургуулиудад бол үндсэндээ судалгааны чанар бол хангалтгүй байна. За тэгээд одоо төрийн өмчт байгаа одоо ихтэй сургуулийн хувьд ч гэсэн одоо төрөөс үзүүлэх болон одоо бусад судалгаа шинжилгээний за бусад их үүсвэрээр одоо дэмжлэг үзүүлэх судалгааны чадварыг хөгжүүлэх энэ ажил бол их хангалтгүй байгаа. За тийм учраас одоо яг дэлхийн ихтэй сургуулиудын нэг гол одоо хөгжлийн чиглэл бол судалгааны их сургууль байгаа. Судалгааны их сургууль бол үндсэндээ одоо төрөөс санхүүжнэ. За мөн одоо тухайн судалгаа шинжилгээний одоо хийсэн одоо төсөлбөрөөс санхүүжнэ. Судалгааны одоо байгууллагуудад хамтран гэрээсэн байдлаар за эсвэл одоо төрөөс одоо их үүсвэртэй судалгааны сангуудаар дамжуулдаг. За мөн одоо хувь их үүсвэр буюу одоо тухайн ихтэй сургуулийн судалгаа шинжилгээнд зориулж одоо хувийн одоо компаниудын босгосон хөрөнгөөр санхүүж гэх мэт ийм одоо олон хэлбэрээр одоо судалгааны ихтэй сургуулийн санхүүжлэх ёстой.
Тийм учраас одоо байгаа одоо манай ихтэй сургуулиудыг одоо судалгааны сургууль болгон одоо статусыг өөрчлөх, за мөн одоо судалгааны ихтэй сургуулиудын одоо удирдлага зохион байгуулалт, за үйл ажиллагааны зарчим зорилгыг шинэлэх шаардлагатай. За ер нь бол ихтэй сургууль бол угаасаа одоо академик хэрэгчлөө, за дээр нь одоо бодлогын судалгаа шинжилгээний юм томоохон одоо төв байх хэрэгтэй. За энэ чиглэлээр нь хөгжүүлэх зорилгоор энэ судалгааны их сургуулийн одоо хуулийн төсөл орж ирж явж байгаа. Тэгэхээр миний хувьд бол энэ одоо ажлыг бол ахалж байгаа. Тэгэхээр ер нь бол энэ ихтэй судалгааны их сургууль одоо ер нь ихтэй сургуулийн одоо гол онцлог бол ийм академик одоо оюун ухааны төвлөрөл буюу одоо профессор шилдэг эрдэмтэн төвтэй. За тэгээд профессорын багаар дамжуулан одоо судалгаа шинжилгээ хийдэг. За түүн дээр нь одоо санхүүжилтийг одоо төрөөс олон одоо тухайн орон нутгийн одоо юм санхүүжүүлдэг шилбэл одоо холбооны бүгд нэг Германоос бол мужуудын төсөөс Америк нэгдсээс мужийн төр санхүүждэг байгаа юм. Тэр ийм чиглэлийн одоо санхүүжилтийн олон хэлбэрийг бол оруулах хэрэгтэй байгаа. За дээрэс нь одоо энэ салбар дундын судалгаанууд, салбар хоорондын интеграцийг бас ашиглах. За байгалийн ухааны шилбэл одоо судалгаанууд нийгмийн ухаантай одоо уялддаг. За гихмитийн юм одоо салбар хоорондын интеграцийг хөгжүүлэх шаардлага байна. За ер нь одоо манай ихтэй сургуулийн багш нарын одоо үндсэн ажлын чинь нэг 50 орчим хувийн судалгаа зорилт ёстой. За гэхдээ өнөөдрийн байдлаар бол одоо их ихтэй сургуулийн танхимын цаг багшийн ачаал өндөр байдаг. За тийм учраас одоо багшийн судалгаа шинжилгээ дэмжих одоо энэ одоо хөхөлн дэмжигчийн ажлыг бол бид нар хийх ёстой. За сургуулийн удирдлагыг одоо устраас ангид профессорын зарчмаар одоо эрдэмтгэний одоо мэрэг зарчмаар байгуулах удирдах зөвлөлийг одоо устраас хараах ус бүрдүүлэх гэх мэт нэлээд юм олон одоо юмдыг бол агуулна. За дээр нь одоо их сургууль маань өөрөө одоо технологи инновацийн юм том одоо их үүсэр болох хэвээр. Тэр энэ чиглэлээр нөржүүлэх юм уднаас одоо энэ судалгааны их сургуулийн төсөл бол ингэ явж байгаа. За одоо манай ихтэй сургуулиуд одоо шинхэн технологийн сургууль, Монгол Улсын их сургууль, хүмүүлийн ухааны их сургуулиуд бол ерөнхийдөө бас энэ судалгааны их сургуулийн дээр саналаа өгөөд ингээд явж байна. За тэгээд бид нар одоо энэ намрын чуулган эхлэнгүүт ингээд бүх шатндаа хилцүүлгүүд маань өрнөд багш эрдэмтдээс одоо саналаа аваад явнаа. За за баярлалаа. За Монгол Улсын их сургуулиуд саяын жишээнүүдийг тодруулаад ялангуяа тэр чанартай холбоотой, академик хэрэгчлөөтэй холбоотой энэ талаасаа байдал ямар байна? Хүлээлт ямар байна шинэ хуулиас? А Монгол Улсын их сургууль маань Монголын ард түмэндээ бүгд мэдчилэн үндэсний анхны сургууль. Тэр удаагаар бид бол 70-р хичээлийн хичээлийг энэ төрөлд эхэлж байна танхимын сургуультуудаар. За тэгэхээр ерөнхийдөө сайн ярагдж байгаа боловсролын багц хууль болон дээд боловсролын тухай хууль, цаг судалгааны эрхлөө, судалгааны сургууль эрхлэн тухай хууль гэдэг эдгээр хуулиуд бол бас манай их сургуулийн өөр юм бас статус, ангилал, тэгээ цаашдын хөгжил гэдэг энэ олон асуудалтай бол шууд холбоотой. Учраас бол уугаа их сургуулийнхаа хувьд энэ хуулийн хуулиуд бол нэлээд анхаарал тавьж бас өөрсдөө их сургуулийнхаа дэргэд бол багш профессоруудын оролцоотой ажил хийхээр байгуулан ажиллаж байгаа. За мэдээ тодорхой хилцүүлгүүдийг бол улс оролын хэмжээнд болон за мөн төрийн хүмжийн сургуулиудын хэмжээнд явуулахад төлөвлөн ажиллаж байна. Тэгэхээр ерөнхий байр суурь болон дээд бос ялангуяа дээд боловсролын тухай хуулийн талаар яриад утгах юм бол бидний анхаарал нэлээдгөө татчих байгаа. Бас цаашгүй тусгаарлах ёстой. Ихтэй дээд боловсролын байгууллагын эрхцүүн, дээрээс нь судалгааны сургуулийн эрхцүүн тухай. Тэгэхээр энэ бүх зүйлтэй холбоотой асуудлууд бол бид юу харж байгаа гэдгээр дээд боловсролын байгууллагын ангилын асуудлыг бол нэлээд тодорхой болгож өгөх хэрэгтэй хуулийн дээр. Одоогийн байдлаар бол бид маш олон төрлийн та энэ дэд боловсролын байгууллагын одоо хэлбэрүүд бол манай Монгол Улсын боловсролын системд явж байна. Их сургууль, дээд сургууль, коллеж. За тэгээд одоо мэрэгжлийн сургуулийн үйлдвэрлэлийн төвүүд гээд ихэр энэ тэгээд ангиллыг бол тодорхой болгож өгөх ёстой юм байна гэдэгтэр бол нэлээд туу байр суурийг бол идэлж байгаа. За мөн санхүүжилтийн асуудлыг бас олон их хүсвүүдээр санхүүжилтийн асуудлыг шийдвэрлэж өгөх ёстой. Мэдээж энэ маань бол нөгөө төрийн өмчийн сургууль, ажилсууд одоо хувийн өмчлөл сургуулиу гэдгээр бол ялгаатай байх нь ойлгомжтой байна. Тэгээд мөн энэ өмчлөлийн асуудлыг бас дэд боловсролын тухай хуультай бас тодорхой хэмжээг бас тусгаж өгөх нь зүйтэй болов гэсэн ийм санаалыг бол бас нэлээдгүй төлөхөөр ярилцж байна. За мөн мөрдөцөг шинийг ярьж ирсэнчлэн засаглалын асуудал бас манай энэ хуулийн бол цаашгүй орох хөндөхгүй байх, орхигдуулахгүй болтой асуудал байна. Тэгээд өдрөдх зүйлийн асуудал нь хараад бас байдлаа эрдмийн эрхчлөө, академик эрхчлөө гэдэг эдгээрүүдийг тасгсан зүйлүүд бол бас энэ хуулийн зүйл дээр орж ирэх ёстой гэдэг дээр нэлээдгүй анхаарал тавьж байна. За ангилал болон дээрээс нь дээд боловсролын байгууллагын энэ перформанс өдөөлтүүдийг нь авч үзэх юм бол чанарын өдөөлт
гэж ярина. Тэгэхээр энэ маань эргээ судалгааны асуудал байна. Нөгөөдөлд нь сургалтын асуудал тохирч байна. Сургалтын чанар, төгсөгчдийн чанарын асуудал. Эдгээрийн хувьд бол бид ерөнхийдөө бол дэд боловсролын байгууллагыг бол дотооддоо болон гадаад одоо эренблэх энэ эренбийн шалгуур үзүүлэлтүүдийн талаарх энэ асуудлыг бол тогтоож өгснөөрөө энэ боловсролын ангилал болон энэ цаашдын энэ бүтцийн засаглалын асуудлуудаас шийдвэрлэгдэх байхаа гэсэн юм байдалтайгаар бол манай их сургуулийн зүгээс бол ажиллаж байна. Тэгээ мэдээж та бүхэн мэдж байгаашлан манай их сургуулийн хувьд одоогийн одоо төлөв байдлаар мэдээж сургалт бол бараг нэгдүгээрт явж байна. Тэгээ судалгаа дагалдах байдлаар тэгээ мэдээж нийгэмд үйлчлэх соёон гэгэрүүлэх ажиллагаа бол зайлшгүй салахгүй хэрэг. Энэ үндсэн гурван чиглэлд бол Монгол Улсын их сургууль өөрийнхөө бүхэл одоо хүчин чадал болтлоо дээр цулгуурлан нийгэмд одоо тэргүүлэх байр сууриа хадгалахын тулд эрчимтэйгээр ажиллаж байна гэж. За. Тэгэхээр Монгол Улсын их хурл баталсан Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлого Алсын хараа 2050 гэдэг энэ одоо хууль болоод гарцсан байгаа. Энэ бодлогын энэ 9 зорилгын хэмжээнд боловсрал дээр хамгийн гол зорилго тавьсан юм нь юм байна. Хүн бүрд чанартай боловсрал эзэмших тэгш боломж бүрдүүлж боловсралыг хувь хүний хөгжил, гэр бүлийн амьдралын баталгаа, улс орны хөгжлийн суурь болгон насан туршдаа суралцахын тогтолцоог бэхжүүлнэ гэж Монгол улсын боловсралын салбарын зорилгыг ингэж томьёосон байгаа. Маш нарийн заалтууд 10-10 жилээр заацсан байгаа тийм ээ. За энэ дотроос ердөөсөө эхлээд чанартай гэдэг талаас нь ярьмаар байна. За чанартай боловсралтыг ингээ олгоход тэр боловсралтыг олгож байгаа институцүүд чинь өөрөө чанартай юм уу? За мөнгөний төлөө юм уу, ашигын төлөө юм уу, үгүй юм уу гэсэн. Тэгэхээр энэ асуултанд эхэлж хариулахыг оролдъё. Тэгэхээр хондром гишүүн та энэ эхлээд ингээ Монгол улсад одоо ингээд 80 ихтэй сургуулиуд байна. Энээс улсынхаа нэг 10 хүрэхгүй нь байгаа. Аа хүнийхэн тоогоор, оюутныхаа тоогоор болохоор нэг их нь байгаа тийм ээ. Ийм нөхцөл байдалд ер нь миний бусд нь болохоор миний ойлгож байгаагаар төрийн бус байгууллагын статусаар бүртгэгдсэн. Тэгсэн мөртлөө ашиг хийдэг. Тэгээд татвар төлдөг. Ийм статусаар ер нь цаашдаа энийг яаж явах вэ? Улсын болон хувийн их сургуулиудын харьцаа нь ямар байх вэ? Шаардлага нь ямар байх вэ? Энэ яаж та энэ хуулийн төсөлд та бүхэн оруулсан бэ? Энэ тал дээр та санал бодлоо хэлээч. За өнөөдөр яг 88 дээд боловсролын байгууллага байгаа. Тэгээд эндээс бол төрийн өмчөд мөн олон нийтийн өмчөд за тэгээд одоо хувийн одоо төрийн бус байгууллагын статустай хувийн сургуулиуд их болон их сургууль одоо дээд сургууль коллежууд байгаа даа. Тэгээд ер нь ал их сургууль нэгдүгээр бид нар яг яах гэж байдгийм бэ, оршин байдгийм бэ гэдгийг бодох хэрэгтэй. Их сургууль бол нийгмийнхаа асуудлыг шинжлэх ухааны үндсэндээ шийддэг. Дээрээс нь нийгэмдээ одоо тухайн салбар бүрт түүчээ болж улс орноо авч явах, тэг ирээдүйн тэр топ одоо дээд боловсралтай иргэдийг бэлтэх ийм одоо чухал хоёр үүрэгтэй гэж би боддог. За тэгэхээр яг өнөөдөр энэ 88 сургуулийн аль нь яг тийм шинжлэх ухаанчаар өнөөдөр одоо энэ хөрсний бохирдлын асуудал байна, хотын төвчрлийн асуудал, одоо Улаанбаатарчуудын тий, за агаарын бохирдлч гэдэг юм уу, за цөлжилтийн асуудлыг аль нь яг шийдэхэд хувь нэмрээ оруулж байгаа юм бэ гэж тоолоод үзэх юм бол маш цөөхөн байгуулгал байгаад байна. А бусад байгууллагууд нь яаж ийм нэ гэхээр ерөөсөө бизнесийн зарчмаар ажиллаад маш олон оюутнуудыг татаад сургалтын төлбөрийг наавал юу сургалт хийгээл чанартай чанаргүй янз бүрийн төвшөнд хийгээл ингээл явчихж байгаа. Тэгээд боловсролын маглан итгэмжлэх үндэсний зөвлөл гэж одоо байгуулга байдаг. Энэ зөвлөлийг болохоор манай сайд ахалтдаг. Тэгээ энэ зөвлөл бол маглан итгэмжлэл хийдэг. Энэ зөвлөл нь бол одоо энэ байгууллага тэгэхээр дээд боловсрол олгож чадах юм уугүй, энэ хөтөлбөр нь шаардлага хангах юм уугүй гэдэг дээр хүндлэнгийн хараат бус одоо үнэлгээ хийх хэрэгтэй. А гэвч энэ одоо зүдийлэн тийм хараат бус байдлаар хийгдэж чадахгүй байх гэж боддог. Шаардлага шалгуурууд нь нэлээд одоо сүүлийн үед гадны төслүүдээр ажиллаад сайжирсан боловч яг нэг үнэлгээ хийж байгаа хүмүүс нэргээл адилхан нэг салбарын нөгөө сургуулийн багш нар найз нөхд нь ингээл нэг салбарын хүмүүс ороод ирдэг. Тэнийг яаж шийдэж байгаа хуулийн дээр гих мэтлээ. Тэгэхээр энэ дээд боловсролын тухай хуулийн дээр бол боловсролын маглан итгэмжлэх үндэсний зөвлөлийн асуудал төдийлөн сайн тусгагдаагүй байгаа орчсон төсөл дээр нь бол
Тэгэхээр бид нар энэ хөндлөнгийн үнэлгээг бол илүү сайжруулах хэрэгтэй. Энэ дээр ялангуяа хөтөлбөрийн агуулга руу нэрсэн мэрэгжлийн холбоодууд орсон юм баг үнэлгээ хийх хэрэгтэй гэж бодож чинь. Ер нь их сургууль тэгээд үйлдвэр хоёр илүү хөтөлбөр дээрээ, сургалтын хөтөлбөр дээрээ, судалгаан дээрээ ойртчиж энэ чинь илүү уялдаа холбоотой. Тэгэхээр холбоотыг оролцуулсан тийм мандлан итгэмжлэх тэр системийн тим байна гэж та нар оруулах юм байна гэж ойлгоод байна. За. За тэр их ихтэй сургуулиуд ашиг хийх ёстой юм уу ясгүй юм уу? Хийх ёсгүй. Ясгүй. Тий. Тэгээ энийг яаж хуулинд оруулах юм? Тэгээ яаж бүртгэх юм? Харин тий. Энэ дээр нь бол ер нь ал удирдах зөвлөлийн бид нар илүү зөв болох хэрэгтэй. Засаглалын асуудал юм л та. Энэ их сургуулиудын удирдах зөвлөлд олон нийтийн мандаттай хүмүүс орж ирэх хэрэгтэй. Үйлдвэрийн салбарынхан одоо худалдаа аж үйлдвэрийн танхимаас сонгогдоод тэр танхимын гишүүдийн мандатыг аваад орж ирсэн хүмүүс. За мөн одоо их сургуулийн өөрийнх нь профессоруудын төлөөлөл, оюутны төлөөлөл гээд одоо стейкхолдерсийн төлөөлөл нь олон нийтийн мандаттайгаар орж ирээд тэгээд улс төрөөс хараатгүй хүчлэн заах юм байна тийм. Тэгж заая гэж одоо бодож байгаа. Энэ төсөлтөр бол 51% нь одоо засгийн газрын одоо үүсгэн байгуулагчийн төлөөлөл нэг орцсон байгаа юм. 51-60%. Тэгэхээр л эргэл нөгөө төрч нь өөрийнхөө энэ тентхийн одоо яамны төрийн нарийн ч юм уу дид сайдуудыг томлох гэдэг нь шүү дээ. Тэгээд нөгөө хүмүүс маань би өмнө нь их сургуулийн бас дид захлаар удирдлагт ажиллаж байсан. Тэр хүмүүсийг дижилт 2 удаа цуглуулаад тэгээ ерөөсөө нэг төсвөө шийдүүлдэг, эсвэлтийн квота шийдүүлдэг. Тэгээ нэг юм 2-3 ямаа шийдвэрлэлтэй явуулчихдаг. Тэр хүмүүс юм одоо илүү оролцоотой энэ сургуулийнхаа төлөө санаа зовж, ингэж тгээж гэдэг ч юм уу ийм идэвхтэй ер нь их байдаггүй. Тийм. Тэгэхээр энийг илүү идэвхтэй сургуулийн сайн сайхны төлөө хамтраад нийгмийн асуудлыг шийдэхин төлөө хөтөлбөрийн чанарыг одоо сайжруулахын төлөө ажилладаг тийм олон нийтийн мандаттай эргээд нөгөө одертх зөвлөлд бас эргээ тайлгэндэг тийм системтэй ийм болж иж их сургууль өөрөө өөрийгөө сайжруулад аваад явах тогтолцоонд бүрдсэн гэж бодож байгаа. Ховын сургууль ч гэсэн адилхан ашигын төлөө бус болох хэрэгтэй. Тэгээд тэр ховын сургуулийн одертх зөвлөлд ч гэсэн мөн ийм олон нийтийн мандаттай хүмүүс төлөөллүүд орж ирж ажиллах хэрэгтэй гэж үзсэн. Тэгээ асуудал хаанаас гарч ирэв гэхээр хүмүүс одоо хөдөө ялангуяа хүүхдээ ихтэй сургуульд одоо ихтэй дөрөв сургуультай хүн болгоно гэж явуулаад хамаг юм ахын ус нөгөө нэг аав ээж нь ингээд чадлынхаа хэмжээгээр хөрөнгө оруулалт хийж шин. Гэхдээ тэр айлын хамаг хөрөнгө орчхоо тэгээ тэр хүүхэд ихэнх тохиолдолд ажилгүй болчиход шин. Нөгөө хоосон хөрөнгө оруулж хайш орсны бүүмэд мэдлэг хурдан хуучирдаг. Тэр ийм нөхцөл байдалд энийг энэ чанартай холбоотой яг энэ засаглал талаас нэг байна. Тэгэхээр стандарт гэж бас байгаа тийм ээ. Энийг одоо ихтэй сургуулиудад яаж хийвэл ихтэй боловсрал хөгжинө гэж одоо танай байгууллага үздэг юм бэ? За тэгэхээр миний үндсэн ажил бол энэ санхүү эдийн засгийн их сургуулийн зөвлөх профессор л да. Тэгээд боловсрал шинжилгээ хааны яамны вэбсайт дээр аль биесний одоо олон нийтийн өмчтө хоёрхан сургууль байгаа төрийн нийгмийн төлөө үйлчилдэг. Энэ нь бол санхүү эдийн засгийн их сургууль, нөгөөх нь бол хөдөлмөрийн нийгмийн харилцааны дэд сургууль гэдэг ийм хоёр сургууль. За энэ бол аль биесээр ашгийн төлөө бус одоо нийгэмд үйлчилдэг төрийн бус байгууллагын хэлбэртэй байгаа юм. За тэгэхээр энэ ашгийн бус яагаад байх ёстой юм бэ гэдэг нэг хоёрхан үндслэлийг би энэ тэлэх гэж бодож байна л да. Эдгүүрт энэ чинь боловсрал өөрөө бол нийгмийн салбар гэж явдаг. Боловсралтын салбар биш. Хоёрдугаарт өнөөдөр оюутнуудад өгж байгаа энэ боловсрал мэдлэг чинь хүн төрөлхтний олон зуун жилийн турш хоригдлуулсан тэр мэдлэг байгаа юм аа. Энийг хин нэгэн итгээд өмчлөөд эндээс ашиг олж болохгүй тийм ээ. Өнөөдөр одоо бидний оюутнуудад зааж байгаа энэ бүх зүйлүүд харин ашгийн төлөө байгаа сургууль бол өөрийн гэсэн онцлог хөтөлбөрийг бий болгоод тэрийгөө өөрийнхөө нэрээр патентийг аваад лицензийг аваад тэрийгэ зараад талбар татвараа төлөөд явдаг ийм зарчим бол байгаа юм аа. Өнөөдөр ховын сургуулиуд мөртлөө дандаа ашгийн төлөө бус өөрийн удирдлагатаа удирдах зүйл хараат бус ийм байдлаар явж ийж энэ одоо чанарын асуудал маань шийдэгдэх ийм нэг одоо боломж нөхцөл нь бүрдэнэ гэж яг энэ асуудлыг бүртгэлтэйгээ холбоотой энийг яд өгцөд нь ч та харж байгаа. Улсын бүртгэл дээр одоо төрийн бус байгууллага гэдэг
байж байгаа л да. Тэгээд ер нь төрийн басгал ер нь ч гэсэн үрэх сонирхолтой байгаа юм. Одоо англиар non profit гэдэг чинь ашигын бус. Гэтэл маа төрийн бус гэж нэрлээд байгаа юм. Тэгэхээр энэ дээр нь эргээд бид нар бас л ажлын хэсгээр яарч одоо яг тэр non profit гэдэг англи чинь юу юм? Тэр төрийн бус байгуулахын тухай хууль гэж нэрлэгдээд байгаа. Энийг илүү non profit руу чиглүүлж ингэж бас уйлдуулж ажиллах. Энэ хуулийг бас өөрчлөлт хийх хэрэгтэй болохгүй дээ шүү. Тийм. Бүх одоо NGO, non government organization гэж байгаа, non profit organization гэж байгаа. Non profit, not for profit гэд хоёр янзын юм байгаа даа. Тэгэхээр цаа болох нь бол адил л да. Тэгэхээр нэгдүгээр бүртгэлтэй холбоотой. Тэгэхээр чинь нэг зовлон байна. Яг энэ хувийн сургууль гэдэг дээр чинь ганц дээд сургууль дээ чи биш. Дунд сургууль, анхан шатны сургууль. Энэ дээр чи маш олон юм хувийн сургуулиуд бий болсон. Чанар нь илүү ихэнх тохиолдолд. Тэрнээс чинь болоод энэ хотод энэ хөдөлгөөн энэ юм чинь болоод шүү дээ. Тэгэхээр энэ нэлээд багцаар нь үзэх асуудал гарах байх тийм үү? Тэгэхээр ганц дээд сургуулиуд ч биш. Юу нь ямар хэмжээнд энэ сургуулиуд чинь хувийн байхын нэг хувийн хэмжээ ашигтай ашиг яаж зохицуулах нэг талаас. Нөгөө талаас илүү ажиллаж байгаа системийг самраа зогсоочхоор зэрэг нөгөө наад систем нь ажиллахгүй. Тэгээд хүмүүс нь боловсрал авах хагаад ашаага явчаад байх. Ийм талаас нь тий. Ер нь энэ талаас нь мөнгө зэрэг шинжээр сая ярьсан хоёр асуудал та үзэл бодлоо ер хэлэхгүй юу? За тэгэхээр би энэ ондрог гүшин болоод манай бас оролцогчдын байршлаа саналдык байна. За ер нь бол энэ Монголын одоо босрол сүүлийн 30 жилийн неолиберал хандлага буюу юм ашиг цорилсан эдийн засгийн бодлого буюу зах зээл дээр одоо ашиг дараа бүтээгдэхүүн борлуулж түүнээс ашиг олох энэ систем бол босролын салбарт маш гүн нэвтэрсэн. За тэгээ босролын тухай хууль, за иргэний тухай, иргэний хууль нь бол энэ хуулийн этгээдийг ашигын ба ашигын бус гэдгийг маш бүдэг ялгасан. За тэр байтугай одоо маш олон хувийн сургуулиуд төрийн бас байгуулын бүртгэлээр үйлсээ явуулдаг. Өөрөөр хэлбэл татвар төлөхгүй байна. За тийм учраас одоо гарах энэ босролын салбарын бүх багц хуулинда ерхий босролын салбар дах сургуулийн өмнөх босролын салбар, ихтэй сургуулийн салбар дах энэ ашигын сургалтын байгуулгыг зөвлөн ширч байгаа бол яг ямар байх статус ямар байх юм татварыг хэрхэн төлөх юм за мөн одоо тухайн одоо сургалтын байгууллагын олж байгаа сургалтын төлбөр одоо санхүүжилтийг олон нийт төсөөхөд хэрхэн мэдээлэх хүзрийг маш хатуу зааглаж өгөх ёстой. За ер нь бол яг дэлхийн цахинд 1970 оны шамарлаас хойш энэ неолиберал хандлага босрын салбарт нэлээд хүчтэй яваад одоо иргэд 2000 одоо энэ 20 оны дундуур 2000 одоо 21-р зууны эхний нэг одоо 15 жилээс хойш ерөөхдөө буцаад ер нь одоо босрал бол одоо нийгмийн сайн сайхны төлөө институт байх хэрэгтэй байна гэдгээр энэ ихэвчлэн одоо төрийн санхүүжилттэй нийтийн өмчийн сургуулиудад дэмжиж байна. Ялангуяа Аз дахин баруун Европын одоо нөгөө босролын бүх тогтолцоо бол хамгийн том одоо үлгэр жишээ болж байгаа ийм систем байгаа. За тийм учраас энэ одоо 2018 оны нэгдсэн байгууллагын одоо Абижаны одоо тогтоол гэж энэ одоо ашигын босролтын байгууллагын талаарх энэ нүүдийн одоо олон улсын тогтоол байгаа. За энэ тогтоол дээр заасан одоо үзэл баримтлал бол ерөөсөө төр одоо бүх нийтийн босролыг олох хэрэгтэй. За энэ дээр одоо босролын одоо бүх шатанда төр одоо нийтийн босролын төлөө одоо үйл ажиллагаа явуулна. За нийтийн босролын үйл хэргийн төлөө одоо хувийн сургуулиуд гэдэг юм уу. За ашигын төв сургалтын байгууллага зарим талаар одоо хатуу хязгаар зохицуулт үзүүлнэ гэдэг бол харилцан тухагсан. Тэгэхээр бид нар одоо босролын тухай энэ удаагийн хуулинда хувийн хэрэгслийн байгууллагууд одоо тавих хяналт шалгалт. За дээр нь одоо нийтийн босролын одоо систем тогтолцоонд саад учруулж байгаа байвал зарим нэг хязгаартыг хийх ёстой. Тэгээд энэ дээр яг тухайн юу гэж хэлэх чинь нэхэр одоо Монгол улсын их сургууль, за Монгол улсын босролын сургууль зэрэг одоо төрийн өмчийн багш бэлтгэдэг гол сургуулиудаас төгсөгчдөө бол нэг улсын сургууль хэдэн жил ажиллаад дараа нь хувийн сургуульд одоо явчихж байгаа юм. Өөрөөр хэлбэл хувийн сургуульд мөнгөөр одоо авчиж байгаа хгүй. За энэ маань одоо ингээд том дүр зүрэг харах юм бол нийтийн босролын салбарт одоо оруулж байгаа юм хор хөнөөлөлт гэж үзэх үндэстэй. Тэр одоо Абижаны зарчмаар бол өөрөөр хэлбэл хувийн сургуулиуд маань одоо өндөр төлбөртэй байж өндөр цалин олгож байгаа маань эргээд нийтийн босролын систем дэх одоо багшлах болсон хүчнийг булаацалдж байгаа. За тийм учраас бид нар одоо хувийн сургуулиудын тавихныг бодлого бол төлбөрийн одоо дээд лимит тогтоох. За мөн одоо тухайн одоо сургуулийн одоо багшлах болсон хүчнийг одоо зах зээл дээр хэрхэн одоо байршуулах татан авах гэдэг тал дээр зохицуулалтын шаардлагатай. Дээрээс нь одоо нийтийн босролын системдээ бид нар тодорхой хэмжээний одоо санхүүжилт хөшүүрэг эдийн засгийн болон одоо бусад механизм хийж яж энэ хувийн сургуулиудад үржилдэх ийм одоо цалин бид нар багш нартай амлах хэрэгтэй байна.
Тэр иймэрхүү одоо хатуу зохицуултыг ер нь бол энэ босгын тухай ерхий үйл болон ерхий босгын хуулинда хийх одоо ёстой гэж одоо манай байнгын орны гишүүд бол үзэж байгаа. Тэгээд орсон уу хийсэн үү тэрийг? Одоо бид нэр өргөн барьж ирсэн төсөл дээр нь бид нэр одоо ажиллаад хилцээд явах юм ажлыг. Аа засгийн газраас өргөн барьсан төсөл дээр нь одоо их хурлын төвшин 23 гишүүн анхудаа орсон хамгийн том ажлын группдээ тийм ээ. Ер нь хууль гарахаас өмнө хилцүүлэг хийдэх ёстой. Хуулийн тухай хууль гэж байгаа. Аа судалгаа хийгдсэн байх ёстой. Тэр хараат бус хүмүүсийн судалгаачдын үнэлт дүгнэлт дээр одоо жишээ тоо баримттайгаар хичнээн хэмжээний аль зэрэг ашигтай бизнес юм талаасаа тийм үү? А либералч тэр либерал үзлэрээ биш юм а явна гэвэл тэгвэл нөгөө хараа гайгүй явж байгаа юм ялг болгоод бүгдэрнгийн яг адилхан тааруухан болгох юм уу? Яавал чивэл финлянд ч тийм ээ. Хувийн сургууль нь ч гэсэн яг тэр түрүү таны мөнгөц гүшүүний хэлсэн шиг төлбөр нь хязгаартай байна шээ тийм. Тэгээ за ингээд энэ яг энэ хувийн байх юм уу, татвар байх юм уу гэдгийг тухайгаар тодорхой болчлоо. Гэхдээ Батгүй багш нар ийм юм очимоор бахи. Энэ засаглал ихтэй сургуулийн чанарт, сургуулийн чанартын засаглалд өрөөж байна. За танайх одоо Монгол улсын сургууль одоо 80 дахь жилийн хойтон болох гэж байна. Гэхдээ танай их сургууль шүү дээ. Төр солигдохоор ч дарга нар ч солигддог. Туузан солигддог. Тэгээд нэг юм тэгээд солигдохтой бүр хоржинтой өмнө нь байгаа хүмүүс хэрэггүй юм шиг хэдэд хөвөө явуулчихдаг. Бүр тэр чигээр нь солидог. Тэгээ энэ нэг юм синдром яваад байна шүү дээ тийм. Одоо яг үдээдл ярьдаг цаг шүү дээ. Энэ одоо синдром та бүхэнд аль зэрэг одоо аж тохол саад болж байна. Та одоо дотор нь ажиллаж байгаа хүний хувьд яамаар юм дэ гэж боддог юм бэ? За би зүгээр одоогийн албан тушаалаараа биш. Одоогөр бол би эрдэмлэгээ хамт ажиллагаа хариуцлагатай зөвхөрлөөр ажиллаж байгаа гэж сургуультай бол 25 дахь жилдээ профессор албан тушаал дээр ажиллаж байгаа. Энгийн нэгэн профессор судлаач хүний байрлал сонгоос. Энд хариулмаар байна. Тэгээ таны хэлж байгаа бол яг үнэ. Энэ бол зөвхөн Монгол улсын их сургууль дээр биш. Манай энэ Монголын нийгэм бий болчихсон ерөнхий тогтолцоо. Тэр одоо аливаа нэгэн сонгууль орон нутгийн байна уу? Түүний дараа бол энэ удирдах албан тушаалт нь бол ерөнхий хэлтсний үр дүнд тухайн багийн ажиллагаа гэдэг утгаараа төлөвлөлтийн байн нэгэн тийм ээ салих асуудал бол илбэг байдаг. За тэгэхээр Монгол улсын их сургуулийн төрөж бие өөрхөн яриан зарсан засаглал бол хамгийн чухал гэдэг дээр ярьсан. Тэгэхээр бидний боловсруулж байгаа бас одоо энэ хуулийн санал оруулахаар бэлтгэгдсэн саналаж оруулаад явж байгаа ажлын хэсгүүдээр ярьж байгаа асуудал маань бол ерөнхийдөө төрөн ундрам гүшүүний хэлсэнчлэн юу гэхээр оролцох талуудын хүрээг бол нэмж өгч ашиг шаардлагатай гэдэг. Тэгээд их сургуулийн статус бол Английн талаар ядсан бол төр мөгцч гэсэн мал мөн дурдаад өнгөрсөв бол паблик их сургуулийн энэ систем рүү ер нь Монгол улсын одоо ялангуяа дэд боловсролч дотор төрийн эмчлэл сургуулиудын хувьд бол орхон төвтэй гэсэн юм бодлоо. Ийм одоо саналууд бол нэлээд нэгтгэж байгаа. Энэ бол зөвхөн гадны их сургуулийн манай Монгол улсын их сургуулийн санал биш л дээ. Энэ мань бол бас төр өмчийн гэж яригддаг одоо үндсэн хэд хэдэн сургуулиудаас бас тодорхой саналуудыг авч бас манай их сургуулаар дамжин илэрхийлэгдэж байгаа юм зүйлүүд гэж болоолах хэрэгтэй. Тэгэхээр удирдлагын баг өөрчлөгдөх болон төлөв удирдах зөвлөл өөрчлөгдөхөд бол мэдээж тэр сургуулийн үйл ажиллагаа бол юм дилээд өөрчлөлтүүд гарна. Ер нь альваа байгуулагын доктортой байдал гэдэг бол тэр удирдлагын доктортой байдлаас шууд хамааралтайгаар явж байгаа. Тийм болохоор зүгээр энгийн жишээ гэдэрхэл нэг л ямар нэг ажлыг эхлүүлсэн байж хаа дараагийн удирдлага орж ирээд тэрийг нь кэнсл хийгээд дахиад өөр шинээр хийдэг юм. Аль эсвэл хийж исэн ажлыг дахин дараагийн удирдлагад цоо шинээр эхнээсээ танилцуулах үйл ажиллагаа давтан хийгдээд явах гэдэг бол цаг хугацааны хувьд бол дэрэсэн цаг хугацаанд мөнгө хөрөнгнөөс авах болоод бол нэлээдгүй том хөндрлөлт болж байгаа. Яаж шийдвэл дээр үү? Тэгэхээр яг одоогийн бидний одоогийн төсөөлөл бол удирдлагын маань одоогийн одоо хуулиндаа байгаагаар 4 ондрын гүшээсэн чинь 51-49 гэсэн ярьцаа. 40 гэдгийн цаана бол иргэд нөгөө бидний яриад байгаа олон талын оролцоо гэж яриад байгаа төлөвлөгчийн оролцоо, оюутны оролцоо, багш гэд тийм ээ олон байгууллагын оролцоо байгаа юм л да. 51% нь одоо төрийн өмчийн сургууль гэдэг утгаараа төрийн төлөөлөл гэж орж ирдэг. Одоо хүртэл ингэж явж байгаа. За бид нар бол хартлаг боловсруулахдаа олон талын хартлаг дээр нэг 30-40 гэсэн хартлаг бол нэлээдгүй төлөхөө яриад байгаа л да. За хийх юм бол төрийн өмчийн гэдэгтэй бол 30% байд. 30% маань бол яг үндсэн одоо Монгол улсын их сургуулийг төлөөлөх төгсөгчд тийм ээ багш профессоруудын төлөөлөл оюутны сургуулийн төлөөлөл
За үлсэн төчөө болол төрүүж ярьсан тэр аж үйлдвэрийн салбар юм байна уу? Тийм ээ, нийгмийн энэ олон салбаруудаас оролцсон энэ оролцоо бүхий байвал арай зөв тэгээд эрүүл шийдвэр гарах юм өдөр төсөвлөгийн бүтцийг улсын сургуулийн хувьд гэж бодож байгаа. Ийм бүтц тэг байхаар орж байгаа юм уу? Эсвэл юу байгаа юм бэ? Оруулах юм. Оруулах. Яг оруулах гэсэн. Эндээр би яг бэлэн жишээ хэлчихэ гэж бодож байна л да. 2016 онд улсын их хурлаар дэд боловсролын тухай хуулинд өөрчлөлт оруулад төрийн өмчийнч бай, хувийн өмчийнч бай, сургуулиуд үүсгэн байгуулагчийн хувийн жин 30% хэтрэхгүй байна. А тэгээ хараат бус удирдах зүйлийн гишүүд орж ирнэ. Багш оюутны төлөөлөл орж ирнэ гэдэг ийм өөрчлөлтийг хуульчлаад баталсан. А гэтэл хэдхэн сарын дараа их хурл маань одоо лоббийн давтдаг юм уу, янз янзын болдго юм уу, энэ залтыг буцаагаад хүчингү болгосон. Би одоо тэр үед бол бид нар их баяртай байсан. Энэ ихтэй сургуулиуд маань эцсийн эцэг бие даасан хараат бас байдалд орох нэ гэсэн чинь ийм басна. Тэгэхээр энэ одоо ондром гишүүн, мөнгө цэцэг гишүүн энэ хүмүүс одоо энэ одоо яг зөв чиглэлд энэ хуулийг одоо өөрчлөх гэж ингэ санаа өнө орж ийн л да. Энийний цаана бол бас манай их хурлын ирсэн гишүүд байгаа. Тэн дотор бас цаанаа ашиг сонирхлын зөрчилт өөс хүмүүс байж яж магадгүй бас лобби одоо хийдэг юм уу болж магадгүй. Тэгэхээр энэ бүхний шууд ер нь сонирхолтой ашиг сонирхлын зөрчилттэй гишүүд маань энэ хуйланд одоо өөрсдийнхөө эрх ашиг хамгаалсан энэ залтыг оруулах хамгийн том жишээ тий 16 оны тэр хуульчинд ороо ингэ сольж иш буцаагаад. Тий. Яг юм биш үү? Эмнэлэг дээр байна. Эмнэлэг, эрүүл мэнд, боловсролын салбар дээр. Тэгээ одоо ингээд энэ өөрсдөө тийм бизнестэй хүмүүс тэр чиглэлээрээ их хурлд ороод өөртөө холбоотой хамгийн асуу хууль батлуулаад тэгээ энийг тэр намууд наман дэмжиж одоо нэг нам одоо нэг нам монополь эрхтэй Монгол улсыг удирдах гэж. Тэгээ энэ нам тоторох тэр өрсөлдөх хоорондынх нь энэ зарчмаа ярьж өрсөлдөх энэ одоо чанараас Монгол улс хөгжиж хамаарах гэдэг шүү дээ. Япон бас нэг нам удирдахч гэсэн ерөнхий сайдтай хин өрсөлдөх одоо өрсөлдөө явж ш. Дотор нь сонгууль хийж ш. Тэгэхээр энэ яг ийм салбарыг одоо чинь энэ ийм чухал салбарыг ахаад энэ лобби орохгүй хүн шиг олон нийтийн юмны паблик энэ талааса баталгаажуулах бүх боломж юу байна гэдэг үүднээс л энэ ийм хилцүүлэг яваад байна л. Явж явж тэр үнийн шударга зөв юм ялах ёстой. Монголын иргэн бүрт ижил тэгш боломж байх ёстой. Ямар ч ядуу баян байсан гэсэн тэр хүнд яг адилхан л боломжтойгоор гарааных нь боломж адилхан байх ёстой шүү. Тэгэхээр бүр цэцэрлэгээс ахуулаад дунд сургууль нь тэгээд дараа нэг сургууль нь бүтэн ялгаатай болоод их сургууль нь бол хамгийн мөнгөтэй чадлтай байх гадагшаагаа явчихдаг. Тэгээд ихэнх нь үлдчихдэг. Ийм маягаар одоо ингээд гайгүй сан сурсан нь чи бид Японоос баахан инженерүүд Японд бид нар бэлдлээ. Ихэнх нь Японд үлдчихэж байгаа байх. Тэгээ нэг бодлын монгол хүн тэгээ сайн боловсрол авчиж. Нөгөө бодлын бид нар ямар өчртэй Японы боловсон хүчнийг бэлдэж өгч байгаа. Тэгээ арай л өнгөтэй боломжтой болохоор яваад өгдөг. Тэгэхээр энэ процессыг ер нь ингэж зогсоохгүй бол энийг бол боловсрол шиг. Тэр та бүндрэг шүү ярьж шít. Багдаалд энэ боломжгүй байсан хүмүүс хизээч амьдрах чадвараараа гүйцэхгүй гэж. Тийм учраас одоо дараагийн асуудал нь хөдөө орон нутагт бас энийг ингээд зөв тооцохгүй болдог. Сайн боловсрол авахын тулд Улаанбаатар руу ирдгэл ийм ажилтай болчиход байна шүү дээ. Тэгээ энэ дээр чинь манай энэ хөгжлийн энэ зорилго дээр чинь ингэж заасан байгаа шүү. Нэгтгэл сургуулиудыг хүний хөгжлийн төв болгож хөгжүүлнэ гэдэг нь шүү. Нэгтгэл сургууль, тэр тусгай мэргэжил бүгдээр. Тэгэхээр яг энэ бүгдээрээ одоо бүгдээрээ энэ хөдөөгөөр аймаг орон нутгийн сургуулиудыг байгуулах, тэндний боловсон чадлтай хүчний бэлдэх. Энэ Улаанбаатар хот бүгдээрээ бөөгнөрчдгүү байх. Энэ тал дээр энэ хөлчин яаж тусгаж байгаа юм бэ гэдэг талаас нь ярив. За яг дээд боловсролын хуулийн ажлын хэсгийн ахлагчийн хувьд ерөнхийн дээд боловсролын байгууллага нь өөрөө насан туршийн боловсролын бас нэг төв байх хэрэгтэй гэж үзэж байгаа. Тэгээд бас ингээд хөдөө орон нутгийн жишээлээ одоо дархан гэхэд 7-8 сургуулийн салбар гээд 1-2 байшинтай юм нэг 7-8 сургууль байна. За орхон аймагч гэсэн бас 5-6 сургуулийн салбарууд гээд 1-2 байшинтай юм байгуулагдсан тий.
Тэгэхээр бид нар бас яг тэр байгууллагыг одоо тухайн бос нутгийнхаа насан туршийн боловсролын төвийн тийм ажлыг бас нэлээд сайн хийгээсэй гэж хүсэж байгаа. Энэ байгууллагуудыг төвшүүлээ. За мөн одоо мэрэгжил сургалт үйлдвэрлэхийн төвүүд бас өдөө орон нутгаар нэлийн байдаг шүү дээ. Эдгээр төвчгсэн яг тэр насан туршийн боловсролын төвийн нэлийн том бааз суурь нь болж яваасаа гэж үзэж байгаа. Тэгжээж одоо энэ насан туршийн боловсрол гэдэг зүйл нь хангахтай. Тэр хуулийн аль хэсэгт нь орсон байгаа насан туршийн боловсрол гэдэг санаач? А яг энэ хуулийн төсөлтөр бол жоохон тунхагийн шин чанартаа орсон байлээ боловсролын ерөнхий хууль дээр. Тэгэхээр одоо тэрийгээ илүү дээд боловсролын хууль руу яг яаж хэрэгжих юм бэ гэдэг заалтуудыг оруулж өгөхөөр төлөвлөж байна. Ер нь боловсрол дээр бол тэгш байдал тэгш бос байдал боловсролдоор гараад ирэх юм бол энэ цаашаа хөдөлмөр эрхлэлтэнд нөлөөлнө, ард түмний амжилгаанд нөлөөлнө, айгүй тийм ялгууралтай юм болдог энэ бол. Ийм учраас ялангуяа зах зээлийн эдийн засгийн үед засгийн газрын нэг үүрэг бол энэ одоо тэгш бос байдлыг арилгаж одоо ижил тэгш боломжийг олгох явдал байгаа. Тэгээ тийм учраас энэ төрөөс одоо оюутан долоож байгаа зээл тосломжч байна уу? Одоо оюутан долоож байгаа стипендч байна уу? Өөр бусад бүх төрлийн хөнгөлөлтүүд бол энэ одоо орлогын тэнцвэртэй бус ялгаатай байдлыг арилгаж тэр ядууч бай ухаантай одоо сэргийлэг оюутан хүүхдүүдэд сурах боломжийг нь олгох энэ тал руу одоо бодлого маань явахстаа гэдэг ийм онол бол байгаад байна. Тэгээ энийг бол манай улс маань яаж хэрэгжүүлж байгаа билээ гэдэг батхаг яаж энийг тусахгүй таны бодлоо. Энэ хуулинд л тусах шүү дээ. За тэгэхээр энэ Монгол улсын хувьд нөхөн амын төвлөрөл за газар нутгийн одоо аслагсан байдлаас хамаарат хөдөө орон нутгийн одоо ихтэй сургуулиуд бас ер нь асуудал байна. Жишээлбэл энэ одоо Архангай машин дээр сурвал Ховдын машин их сургууль гэх мэтийн сургуулиуд ерөөхдөө эсэлтгүй болчиход бас сүүлийн жилүүдэд. За тэгээд бүх ихтэй сургуулиуд хот руу тэр дотор одоо хотод ашгийн төлөө сургуулийн байгууллаг маш их олширсан. За энэ учраас бид нар ерөөсөө төрөөс одоо энэ ашгийн бос ба ашгийн төлөө сургалтын байгууллагад үзүүлэх дэмжлэг зохицуултыг чангадах хэрэгтэй. За тухайлан одоо төрөнд дурдсан дэр нэгцүүлсэн байгууллагын одоо Абижаны зарчимд бол хэд хэдэн одоо зохицуултыг бол хатуу хийж өгсөн байдаг. За жишээлбэл энэ одоо тэгшвэл ялгарлан гадуурхсан. За эсвэл одоо нийгмийн тодорхой хэсгийг одоо шалгуулалтаар авдаг. За мөн одоо нийгмийн тодорхой одоо бүлгийн эдийн засгийн болон одоо бусад байдлаас хамаарат тухайн сургалтанд одоо хамрагдах боломжгүй байгаа ийм сургалтын байгууллагад төр дэмжлэг үзүүлэх ёсгүй гэж. За энэ маань одоо юу гэж нэхэхээр одоо нэг хит өндөр төлбөртэй хувийн сургуультай хувьсад зарлыг олохгүй хувийн цэцэрлэг маань аталхан. За мөн одоо тухайн сургуулиудад тодорхой хэмжээгээр одоо нийгмийн одоо тодорхой бүлэгт давуу байдал олгосон ийм байх юм бол мөнгө төрийн дэмжлэг байх ёсгүй гэмтэр. Иймэрхүү байдлаар бид нар аль болох одоо нийгмийн бүлэг бүртээ одоо тэгш хүртээмжтэй байхаар энэ бодлогын одоо санхүүжилтийг хийх ёстой. За дээр нь одоо орон нутгийн сургуулиудад дэмжих. За орон нутгийн одоо хүүхдүүдэд өгөх хувьсах зарлыг одоо аль болохоор ижил тэгш байлгах. За гихмэлтийн санхүүжилт байх ёстой. Тийм учраас бид нар энэ ундран гүшин битэрлэн босролын тоо ерхий хувь за дээд босролын тоо хувь гэд гол хуйланда энийг бол илүү одоо хүчтэй оруулъя гэж одоо үзэж байгаа. За ер нь бол яамнаас өргөн барьсан энэ одоо төслүүд дээр бол маш ерөнхий байдлаар суусан. Тэр ажилск бол илүү одоо бид нар бол илүү тодорхой заалтуудыг одоо зохицуултын хүчтэй оруулна гэж байна. Өмнө нь хурл байгуулагдаад өмнөх засгийн газар бэлдэж нэг хууль оруулаад байжсэн чинь шин засгийн газар шин сайд гарч ирээд тэр хуулиа татаж аваад уцаагаад оруулж байгаа шүү дээ одоо боловсруулаад. Тэгээд тэр зарчмын хувьд тэр гэж өөр бос юм юу юм болов. За хоёр дахь буюу одоо нэг хамгийн сайд үед өргөн барьсан төсөл бол бас илүү судалгаатай багц хуулиуд дээр бас нэлээд шинэ нэмэлтүүд бол орсон байгаа. А тэгээд одоо их хурл дээр одоо манай байнгын орон дээр гарах энэ ажлын эсгүүд маш одоо өндөр одоо ёс зүйтэй төрөн бидний ярьсан дээр одоо хэрэв ашиглахын зөрчилтэй байх юм бол тухайн хуулийн одоо хэлцэх үед саналаа өгөхгүй байхыг одоо улсын хурлын тухайн шинэ хууль болон улсын хурлын одоо 104-нд бол уган заасан байгаа. Тухайн одоо хууль болон заалтыг хэрэглэхэд хэрэв гишүүн ашиглахын зөрчилтэй эсвэл одоо хувийн сургуулийн удирдах зүйл байгаа бол санал дураалтанд оролцохгүй байх хэрэгтэй. Уган заасан байгаа гэдэг чи юу вэ? Одоо хэрэгжихгүй байгаа юм уу? Одоо энийг яг одоо хэрэгжүүлэх юм бид хурлын гишүүн өөрөө харилцах хэрэгтэй. Тий, тэгэхээр тийм учраас ер нь ганц боловсролын ч биш. Гэвч бүх хуулийн дээр өөрөө их орон сууцны том компанитай хүн
өөртөөгөө холбоотой моргэжийн хууль батлал ингээд байдаг. Энэ ёс зүйн талаас нь тэр гишүүн чинь оролцож гэнэ үгүй юу өөрөө хийлээ болж энийг хэн зохицуулдаг? Тэр нэг бол нэг улсын хурлын тоо хуулийн залтууд байна. За улсын хурлын гишүүн ёс зүйн дүрмэн дээр бол байгаа юм. Жишээлбэл хувьд байнгын хороо гэж яагаад. Тэг байнгын хороо бас энийг хурддаг. Ёс зүйн хороо байгаа. Хувьдаа эмнэлэгтэй эсвэл одоо эмнэлгийн удирдах зөвлөлд юм уу гэр бүлийн хин нэг нь тухайн одоо салбарт хувийн одоо юу та болов эрүүл мэндийн тухай юм уу эмнэлгийн тухай хуулинд саналаа өгөхгүй байх. За хувьдаа сургуультай сургуулийн одоо удирдах зөвлөл байдаг бол мөн адилхан. Тэгэхээр одоо бид нар энэ улсын хурд дээр хэлцдэг энэ басрын салбар хуулиуд дээр бас энэ хашиг тасрын зөрчил маань хэр явах нүггүй юу? Бүгд дээр харъя бас иргэд та бүхэн бас олон нийт бас ингээл тий энэ бол яг энэ хууль бол урт хугацаанд таны хүүхэд ямар орчинд яаж амьдрах вэ гэдэг тухай хууль учраас бид ардчилсан нийгэмд байгаа учраас иргэд яг ийм маягаар бид тэр гишүүд нь яаж санал өгж байгааг хяндаг. Тэр их хурлын доод талд нөгөө нэг хинхэн за хинхэн эсрэг байна гэдэг ингээд гардаг шээ тий. Тэр заалт нь сүулт нь нөгөө вебсайт руу орохт алга болсон байх юм. Яг энэ хуулийг хинхэн батлахад яг хин дэмжсэн бэ үгүй юм бэ гэдэг овг нэртэй нь үлдээж өгөөч ээ гэдгийг улсын хурл дэвтрүүлгийн залимд хэлмээр байна, шаардмаар байна улсын хурлын парламентийн тэр тамгын газар гэж байгаа. Тэг ягаад гэвэл бусад оронд хуулийг бүр чимэл одоо мөнхцгийн хууль гэж нэрлэдэг байхгүй. Тэгээ үлдчих ин тэр чинь бүр 100 жилийн дараа явж байгаа байхгүй. Мөнхцгийн хууль тэдэнд ондох. Тэгэхээр тэр нэртэй устай нөхөлт гаргавал бид энэ хуулийг яг үнэндээ бол бид одоо ингээд сонгуул хамгийн чухал юм шиг батлсан шүү. Гэтэл сонгууль орсон чухал, сонгууль нь чухал биш, сонгуулаар гарч ирсэн хүн нь юу хийж байгаа нь хамаагүй чухал болчиход шүү тийм ээ. За ийм нөхцөл байдлаас одоо бид нэр ингэж ярьж байна. Чанарыг хот дотроо янз бүрийн бай, хот хөдөөгийн асуудал байна. Энэ хот хөдөөгийн асуудал дээр тэ энэ хот хөдөөгийн асуудлууд дээр Монгол улсын сургууль яаж хардгийг одоо та бүхэн бол хамгийн их эсэлд авж байгаа улс оронд боловс орлын төвшин хаан ямар байгаа хамгийн их мэдж байгаа хүмүүс. За юу Монгол улс их сургууль баас өөр бүрэлдэхүүний орон нутгийн хоёр бүрэлдэхүүний сургуультай. Нэг нь Орхон аймагт байдаг, нэг нь Захаа аймагт байгаа. За бүрэлдэхүүний сургуулийн мэдээж багшлах боловсон хүчний чадварыг сайжруулах, за мөн судалгаа шинжилгээний ажил сургуулийн чанарыг дэвшүүлэхэд мэдээж Монгол улсын их сургууль боёо Улаанбаатарт байршиж байгаа юм. Зүгээс бол илүү анхаарал тавьж олон чиглэлээр ажиллахыг бол явуулдаг. За тэр ч удахаараа бүрэлдэхүүн сургуулиуд суралцагчийн чанарыг сайжруулахын тулд одоо та бүхэн сайн ярьж байгаа Улаанбаатарт төвлөрөл үүссэнтэй холбоотойгоор энэ дрийн нийгмийн асуудлууд үүсэж байгаадаа уйлдуулад манай одоо Улаанбаатар сургуульд явуулдаг үндсэн хөтөлбөр маа хөтөлбөрийг мөн орон нутгийн бүрэлдэхүүн сургуулийнхаа хөтөлбөртэй хамтарсан байдлаар хэрэгжүүлэх буюу орон нутгаар 2 жил сураад Улаанбаатарт нь 2 жил сурдаг ч юм уу. Улаанбаатарт ихэл сураад орон нутгад өгдөг. Иймэрхүү системүүдийг бас сүүлийн жилүүдэд бас тодорхой хөтөлбөрүүдээр бол бид нэр хийж хэрэгжүүлж явж байна. За мэдээж нэг л сургууль учраас нэг л овгоор явж байгаа учраас орон нутгийн сургууль байна уу? Улаанбаатар зүлэрж байгаа үндсэн сургууль нь байна уу? Бүгд ижлэх нь чанартай боловсрал дээрх нь чанартай мэрэгчлэлээр бэлтгэхийн төлөө бол өрсөлдөлтийн боломж дэмжээгээр бол ажиллах нь зайлшгүй шаардлагатай. Тэгэхээр төгсөгчийн чанар гэдэг бол угаасаа нийгэм үнэлээд явна. Тэгээд ажлын байраар хангаж байгаа бидний харилцаж байгаа аж үйлдвэрийн болон тэр компаниудаа хүлээн авч байгаа ажил олгогчдын юу одоо бол дуу хоолойгоо хамгийн чухал байр суурийг эзэлдэг. Тэрнийг бол бид мөн төгсөгчдийнхөө ажил эрхлэлт болон мөрөх судалгаагаар дамжуулан нийлээдгүй бас судалгаа хийж хэрхэн цаашид энийгэ сургалтын судалгааны бодлогодоо одоо авч хэрэгжүүлэх вэ гэдэг талын асуудлуудыг бол өөртөө үйл ажиллагаандаа бол хэрэгжүүлэн ажиллаж байгаа. Тэгэхээр оюутнаас илэгдэг гэж байна тийм эхний 2 жил сураад дараа нь энд орж ирнэ. Багш нараас илэгдэг үү? За багшрын хувьд бол саяхан ярьсан одоо юудын хөтөлбөрийн хувьд одоо 2:1:2 гэдэг бас бид нар гадаадтай хамтарсан хөтөлбөрүүдийг мөн адилхан хэрэгжүүлдэг л дээ. Тэгэхээр 2:1:2 хөтөлбөрийн хувьд одоо хэрэгжүүлэхдээ тухайн мэрэгжлийн багш нар орон нутагт тухайн хөтөлбөрт суралцдаг ихэнх суралцж байгаа оюутнуудын хичээлийг хад тодорхой хугацаагаар бол очиж тэнд бол ажилдаг хичээлээ зааж одоо хэрэгжүүлэн гэсэн үгтэй хичээлүүдэд зааж явуулна. За мөн түүнээс гадна манай их сургуулийн нэлээдгүй олон жилийн түүхтэй учраас манай өндөр насны хад итгэрт гарсан
Эрдэмтэнс одоо том том одоо Гавьяат багш, Шардын багш гэдэг олон сайхан эрдэмтэн багш нарынхаа бас боломж болцоог ашиглаж орон нутгийн сургуулиуд дээр мөн тодорхой хугацаагаар эрдэмийн элч хийсэн ийм одоо хөтөлбөрийг бол хэрэгжүүлэх замаар орон нутгад бас ажилуулах томилон зөвхөн өөрийн бүрэлдэхүүн сургууль дээр биш одоо шаардлагатай аймаг орон нутгаас одоо хүсэлт ирэх юм бол бид нэр тодорхой хугацаагаар гэрээ хийгээд тухайн орон нутгийн боловсролын болон ерөнхий боловсролын сургууль мэргэжлийн чиглэл, мэргэжлийн сургууль үйлдвэрлэлийн төвүүд гээд эдгээрүүдээр бас ажиллаулах ийм чиглэлийн ажлууд бас бид нар нэмэхээ одоо төрөлхүүлжийн илчилсэнчлэн үйлчилгээ сайн гэгэрүүлэх хүрээндээ болоод ажиллаж хэрэгжүүлдэг. За бүгдээрээ баг хугацаа байна. Энийг юунд ашиглах вэ гэхээр ихтэй сургуулиудад өгж байгаа энэ явагдаж байгаа судалгаа шинжилгээний ажлуудыг ихтэй сургуулийн багш нарын чиг чадал боломжийг оюутнуудын ахлах ялангуяа энэ бүхний практик тал руу ашиглаад тодорхой шинжилгээ ухааны бүтээлийг практик талд нь ашиглаад тэрнээс олсон тодорхой ашигаар нөгөө хүмүүсийгээ буцаасан хөвж өгдөг энэ механизм дээр бид нар юунд анхаарах ёстой вэ? Энэ манай хуулийн дээр энэ дээр юу бодлоцсон бэ гэж. За хуулийн орж ирсэн төсөлдөр бол нэг бас тийм тодорхой зүйл бол харагтаагүй. За нэг эндамент цангатай байна гэд тэр нь бас жоохон тодорхойгүй тусчихсан. А за өөр тэгээд ер нь нарийн яг ингэж санхүүжүүлэн эрдэмтдийг ингэж сайжруулна гэсэн зүйл бол төдийлэн байхгүй. А бидний одоо энэ ажлын хэсгээр ярьж байгаа гарвал ер нь ал гадны одоо жишээл Харвард гэдэг чинь Харвардын их сургууль бол олон нийтийн сургууль шүү дээ. Тэгээд орлогынх нь одоо зөвхөн 17% сургалтын одоо орлого байхад дийлэнх хувьд судалгааны санхүүжилт байдаг. За мөн одоо хүмүүсийн хандив нуу эндамын санд нь орж ирж байгаа тэр хандивууд хэмжлэг ингээд олон их үсрээс орлого нь бүрдэж байгаа. Тэгэхээр Монгол улс одоо өөрийнхөө асуудлуудыг шийдвэрлэхийн тулд захиалга өгдөг байна. Нэгдүгээр төр өөрөө маш их хэмжээний мөнгийг гадаадын зүйл хөлчлөхийнд бол зарцуулдаг. Зарим нь бол ер нь нэлээд хувийн одоо манай Монгол эрдэмтэд бол хийх чадвартай болчихсон байгаа. Манай одоо энэ Мойс Шүтээс Мобис гээд энэ санхүүд эмчийн ч гэсэн маш олон доктор, профессорууд гадаадын хөгжилтэй орнуудад суралцаад, доктороо хамгаалаад, тэндээ бас судлаачаар ажиллаад үрээд ирсэн хүмүүс байгаа. Тэгэхээр энэ асуудлаа шийдвэрлэх одоо хөрсний бохирлыг яах юм ч гэдэг нь энэ захиалгаа даалгавар болгоод өгмөрэй. Тэгээ санхүүжилтийн нөхч. Тэгэхээр тийм заалтууд юм уу энэ чиглэлээр нь чиглэл өгсөн тийм заалтыг хуулинд оруулахаар ажиллаж байгаа юм байна гэж бодож байгаа. За таны хариуцч байгаа үний хувьд. За тэгэхээр энэ одоо ихтэй сургуулийг чадваржуулах, за ихтэй сургуулиас одоо сайн судлаа гаргахын тулд бид нар энэ ихтэй сургуулийн одоо бакалавр, магистр, докторийн түвшний 3 шатлалын хувьд бол магистр, докторийн түвшинд илүү олон оюутныг эсвэлх энэ тал дээр төрийн сахур чиглэх ёстой. За тэгээ ундран гүшүүн одоо бид хэдийн бас нэг байр суурь бол энэ төрийн сангийн тэтгэлгээр улсын зардлаар одоо олон улсын нэртэд сургууль явж байгаа одоо энэ тэтгэлэг хөтөлбөрийн бас үндсэн хэсгийг магистр болон докторийн түвшинд явуулъя. Бакалавра бид нар бол үндэсний ихтэй сургуульд одоо бэлтгэхэд за тэгээд одоо гүнзгийрсэн төвшөндөө одоо олон улсын энэ тэтгэлэг хөтөлбөрт яг нь илүү зүйтэй гэсэн байсартай байгаа юм. За эмэлжиж одоо ихтэй сургуулийн сулгааны чадах дэвшлэн сайн багш, профессорын баг за тухайн одоо хуулинд яг наад механизмыг чи яаж хийх вэ? Тэгнийг бол одоо ихтэй сургуулийн тухай хууль болог одоо нэг сулгааны их сургуулийн тухай хуулиндаа бол оруулах ёстой. За дээр нь одоо босрлын тухай ерхий хуулиндаа тэр одоо төрийн сангийн тэтгэлэг одоо ихтэй сургууль үзүүлэх одоо төрийн тэтгэлэг гэдэг дээр бас бид нар яг энэ бүтцийн өөрчлөлт хийх ёстой юм. За өнгөрсөн одоо 20 гаруй жилийн хувьд ингээ харахаар бакалаврын шат маш олон оюут явсан байгаа. За тэгээ бакалаврын шатны явсан оюут нь ихэнхдээ их орондоо буцаж ирэхгүй байна. Дараа дараагийн сургалтандаа үлдчихдэг. За тийм учраас бид нар үндэсний болсон үчинд одоо үндэсний ихтэй сургалтад бэлдээд дараагийн гүнзгийрлэх төвшөндөө одоо жигээр байгалийн явах IT гэдэг юм уу. Гол одоо энэ ажилтны 4-р хувьсгалын одоо гол мэрэглүүдээр бэлдэх ёстой. Ийм зарчмын өөрчлөлтийг оруулна. За дээр нь бол багш бол байн хөгжиж явах ёстой. Багшийн нөгөө алийн байранд тасралтгүй хөгжих, багшийн одоо нур чадвар дээшлүүлэх энэ IT-ийн босрал, за гадаа дэлхийн мэдлэг бол дэмжих ёстой. За маш олон багш нар одоо манай байнгын орооны хилцүүлгүүдээр бол энэ англи хэлний одоо хөтөлбөрүүдэд хамрагдах, TESOL-ийн сургалтанд хамрагдах, дотоод та одоо мэрлээ дэвшүүлэх гэдэг ийм тал дээр бол их хүсэлт эрилж байгаа юм. За тийм учраас нөгөө багшийн одоо багшийг хөгжүүлэх, чадварлаг багш үндэсний хөтөлбөрийг илүү одоо
далаачтай болгох энэ тал дээр бол сайн харах хэрэгтэй. За тэгээд дээр нь ихтэй сургууль яг зэрэглэлийн төрлийн хэм багш маань яриад байгаа юм. А яг одоо тухайн ихтэй сургууль байхын тулд багшлах болсон үчний одоо хэдэн доктор профессор зэрэгтэй байх юм. За олон улсын нэр хүндтэй одоо өгүүлэлтүүдэд хэдэн хувь нь одоо сургуулийн бүтээл хийлүүлсэн гэх мэтэр ихтэй сургуулийн зэрэглэл тогтоож түүнээсээ хамааруулаад төрөө солох дэмжлэг бас ингээ уйлдуулах хэрэгтэй. За ийм аягаар хандах юм байна. За та олон сургууль судалсан хуяг энэ дээр тодорхой санаа хэлээ. Наад бол маш тодорхой санал байгаа. Энэ Монгол улсад эрдэм шинжилгээ судалгааг хөгжүүлэх гэвэл энэний одоо эрэлт санхүүжилтийг бий болгох хэрэгтэй байгаамаа. Тэгэхгүйгээр одоо судалгаа хөгжихгүй. Заавал захиалгатаа тэгээд захиалагчтай үрдөнгөө хүлээлгэж өгдөг ийм одоо систем байж болох юм. Тэгэхээр миний бодлоор бол ер нь бүх одоо цайд дарга нарын жилийн төсвийн 5%, бүх засаг дарга нарын жилийн төсвийн 5%, одоо бүх төсөл хөтөлбөрийн 5%, хувийн хөвчлөөч гэсэн одоо нийт жилийнхээ төсвийн 5%-ийг судалгаа хөгжүүлэлт гэдэг ийм зориултаар төлөвлөөд төсөөлөөд энийгээ тэгээд тэр зориултынхаа дагуу зарцуулдаг болчвол маш их олон тооны судалгаа хийх хэрэгтэй. Тэрийн татвараас чөлөөлдөг. Тэрийн татвараас чөлөөлдөг. Тэрийнд нь одоо энэ ихтэй сургууль судлаачд маань шударгаар өрсөлдөд тэр одоо санхүүжилтийг аваад ажилдаг. Энэ хөгжингүй орно гэдэг чинь асуудлаа шийдсэн орнууд байна. Манайх бол энийг бол хийх сургууль дээр яг энэ холбоос дээр яг юу хий гэдэж байна? Ямар асуудал гарч байна гэдэг тэгээд өндөрлөө явна. Тийм. Манай ер нь мууш маань за одоо та бүхэн бид нар өнөөдөр энэ ирсэн байгаа. Энэ нь сайгийн 5-6 дахтуу судалгааны лабораторид ашиглаж ажилладаг. Манайх бол нийтдээ 39 судалгааны лабораторитой байдгийн. Тэгэхээр тухайн судалгааны лабораторуудад одоо удирдан ажиллаж байгаа профессорын болон дэг профессор албан тушаад ажиллаж байгаа 200 гаруй профессор бол манай энэ Монгол Улсын их сургуулийн судалгааны ажлыг хөдөлгөж байгаа гол хүч гэж хэлж болох юм аа. Тэг мэдээж профессорыг дагаад бол юу гэдэгээр ахин төвшний оюутнууд буюу магистр доктор оюутнууд бол энэ лабораторуудыг бас хөдөлгөж гол хүч болж ирж байгаа. Тэгэд ирэхээр Монгол Улсын их сургууль дээр хэрэгжиж байгаа төслүүдийн бол ерөнхийд англиад үзэхээр 3 чиглэлд явд юм л да. Дэлг олонх нь бол сайн ярьсан олон профессоруд маань ихэнх нь гадаадын байгууллагуудтай хамтарсан төслүүдийг хэрэгжүүлдэг. Монгол Улсын эрдэм шинжилгээний одоо буюу судалгаа шинжилгээний нийт зардлын бараг 60 гаруй хувь нь бол энэ дээр бүрдэж байна. За үлдсэн 30 орчим хувь гэх юм уу да 30 орчим хувь нь бол улсын болон аж ахуй нэгжийн байгууллага дотоодын одоо байгууллагуудтай хамтарсан төслүүд болон хэрэгжүүлж байгаа хөтөлбөрүүдийн хүрээнд явж байна. Бид нар бас аж ахуй үйлдвэртэй хамтартай байгаа. Хэдэн хувь төрөө 5% гэж ярьж байна. Манайд ямар хэмжээ тоо байна? За одоо яг тоон үзүүлэлтээр гэвэл одоо яг хэлгэрэж байна да. Мэдээж саяхан ясаа манай Монгол Улсын их сургууль дээр бас нэг хэрэгждэг нэг зарчмын асуудал үү гэхээр аливаа нэгэн төсөл хөтөлбөр хэрэгжихэд бид нар бас судалгааны санхүүжүүлэгч урмынхаа хүрээнд ялангуяа гадаадын юм дээр бид нэг overheat гэж ярьдаг шүү дээ тийм үү тодорхой шимтгэлийг бол бид нар авдаг. Тэрний доод хэмжээ 5% яг багшийн хэлж байгаатай адилхан. 10% хэмжээ 15%. Америкт 60% хэмжээ үргэлжилж байгаа хэмжээ төсвийн тухайн төслийн төсвөөс хамаарат бид нар тэрийг төслийн үүдэлтэй болон санхүүжилт байгаад хангалттай биш юм аа. Хангалттай биш юм аа. Гэхдээ мөс бол бас яг энэ чиглэлийнхээ дагуу бол бас нилээдгүй томоохон амжилттай гаргаж байгаа. За бидний нөө цаг болчлоо. Тэгэхээр нэг цагийн дотор ийм хэлэлцүүлэг хийх ёстой байсан. Тэгээ бид өнөөдөр Монгол улсын өмнө тулгараад байгаа энэ ямар улс орн байх юм бэ? Гэдэгт хамгийн чухал үүрэг гүйцэтгэх боловсрал, түүний засвар, дээд боловсралын тухай ярилаа. За энэ чиглэлээр ийм хууль гаргаад энэ дээд боловсрал дотроо өөрсдөө олон жил ажилласан энэ манай хурдын гишүүд өөрсдөө ороод ажиллаж байгаа гэх таатай байна. Тэгээ сая ярьсан юмнуудыг хэрэгжүүлэх талаас нь нийгэмч шаардах хэрэгтэй байна. Та бүхэн ч ажиллах хэрэгтэй байна. Тэгээ бэрхшээлгүй юм гарахгүй. Тэрийг даван туулна гэдэгт итгэж байна. Өнөөдөр манай нэвтрүүлэгт ингэж хэлэлцүүлэгт оролцсон та бүхэнд бүгдэн талархаж байна. Их баярлалаа. За баярлалаа. За хүн төлөвчтэй өнөөдөр дефакто хэлэлцүүлгээр Монгол улсын дээд боловсролын тухай хуулийг төсөл явагдаж байгаа. Үүнтэй холбоотой гол гол үүрэг гүйцэтгэдэг тодорхой ажил хариуцсан ийм чухал хүмүүс оролцсон хэлэлцүүлэг боллоо. Их баярлалаа.